Би энэ YouTube дээрээ, энэ YouTube суваг дээрээ ерөөсөө бичлэг ингэж тавьдаггүй. Гэхдээ яг зарим ингээ зүгээр юм энгийн нөгөө дээшээ доош гүйлгэдэг. Тэрийг аягүй тавьдаг байсан байхгүй юу багадаа. Тэгсэн чинь одоо би шал өөрөөр яг ингэж бичлэг хийж ийж тавья гэж бодоод би ингээ тавьж байна. Яна миний энэ үсийг. За, тэгээ би анх бичлэг хийж байгаа болохоор үгүй анх удаа бичлэг хийж байгаа болохоор нэг жоохон шаргай жоохон буруу яриад байж магадгүй шүү. Та тэрийг битгий тоо. За, би угаасаа тэг буруу зүрх ярьчихна. Анхны үзсэн хүн баахан долоор бичээд байвал. Тэгээд би ингээд байж байна. За, тэгээд би ингээд одоо хагас штэ. Би өчигдөр влог хиймээр байсан санагдсан даа, тэгээд би влог хийж чадаагүй. Влог хийхийг хүсээгүй. Үгүй, хүсгээд хүсч чадаагүй л дээ. Тэгээд өнөөдрийн бичлэгээр миний видео бичлэг байгаа. Тэгээд өнөөдрийн бичлэгээр нь би өөрийгөө танилцуулъя л да. Одоо би ингээд одоо амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол би ер нь YouTube суваг гээд зүгээр ингээд YouTube суваг байсан шүү дээ. Хэлж ярьж чадахгүй болсон хай. Тэгээд одоо YouTube суваг нээсэн хүмүүс байгаа шүү дээ. Одоо ингээд YouTube суваг, YouTube гээд тийм юм хийж байгаа шүү дээ. Тэр YouTube-ийг ер нь тэгэл би бол баазаа чамин үзээд өссөн хүүхэд, чами гэд тий. Би чамиг ками гэд бүтэн нэр яг жинхэнэ нэрээр нь хэлж чадсан. Одоо бол чами мэми гэдэг. Уг нь ками байхгүй юу? Yes. Тэгээд би одоо шүдний аппарат зүүж байгаа. Шүдний аппарат зүүгээд шүдний аппарат ингээд цэнхэр туяатай болгож шít, одоо яг юм хумсны өнгөтэй адилхан тийм өнгөтэй болгочингуут ингээд бүр юм тод цэнхэр болох гэдэг байхгүй яг энэнийг ингээд цайвартуу цэнхэр. Тэгээ ер нь цэнхэр туяатай гэсэн юм. Окей. Тэгээ олон талаа юм яриад байхгүй, тэгээд бичлэгээ дуусгая. Тэгээд дараагийнхаа бичлэгийг зүгээр түр баяртай. Би дараа ямарсан бичлэг хийн заяа. Ямарсан нэг бичлэг хийхэд би бараг тэрэнд бараг яах хаа. Шүдний аппаратаа хийлгэж байхад бичлэг хийх байх гэж би боддог байхгүй. За, тэгээд бичлэгийг.